Монгол Улсын ЗЭВСЭГТ үүсгэн байгуулагдсны 98 жилийн өнөөдөр тохиож байна. Энэхүү өдрийг тохиолдуулан буян телевизээс баярын тусгай дугаар үзэгч та бүхэндээ хүргэж байна. За тус нэвтрүүлгээр ЗЭВСЭГТ 350 дугаар ангиас үзэгч та бүхэндээ хүрч байгаа юм. Цэрэг үгүй бол тусгаар тогтнол үгүй гэсэн үг байдаг. Тиймээс эвлэхийг дайчин цэрэг ирсэнхэн за нэгэн өдрийн амьдралыг үзэгч та бүхэндээ бид сурвалжлан хүргэх болно. Дайчид алахна тангырыг өргсөн цэрэгүүд алахна. За манай анги маань ЗЭВСЭГТ-ийг 2015 он хүртэл хөгжүүлэх хөтөлбөрийн хүрээнд Монгол Улсын засгийн газрын тогтоол, Батлан сайдын тушаал, мөн ЗЭВСЭГТ Жанжинштабын даргын тушаалаар 2012 онд Налах дүүргийн 5 дугаар нутаг дэвсгэр болох энэ сайхан Дархан ноёны ходог хэмээх газар анх байгуулагдсан түүхтэй. Манай анги нь МОТБУУДЛАГЫН тусгай батальон буюу ЗЭВСЭГТ-ийн 350 дугаар анги хэмээн нэрийддэг. За анги маань байгуулагдаад бүтээн байгуулалтын ажил өрнөж жилээс жилд өргөжин тэлсээр байна. Бид бүхэн ангийнхаа цэргийн сургалт бэлтгэлийн стандарт агуулгын технологиг боловсронгуй болгох, бие бүрэлдэхүүний мэдлэг дадлах чадварыг дээшлүүлэх, сэтгэл зүй бие баримтын төвшинг нэмэгдүүлэх, нэгдсэн үндэсний байгууллагын энхийг дэмжих ажиллагаанд оролцох эрхэм зорилго тавин ажиллаж байна. Манай анги маань байлдааны болон хуулиар бус дүүргүүдийг хүлээдэг. Үүн дотроос хуулиар хүлээх үүргүүдэнд энхийг дэмжих ажиллагаанд нэм бэлтгэлийг хангах, оролцох, мөн Улаанбаатар хотын бүс нутагдах онцгой объектууд, хүн амын хангамжийн объектуудыг хүчлэн хамгаалахад дэмжлэг үзүүлэх, байгалийн гамшиг гинтийн осол тохиолдсон үед дэмжлэг үзүүлэх, сэргээн босгох үйл ажиллагаанд дэмжлэг үзүүлэх зэрэг годлох үүргүүдийг гүйцэтгэдэг. За бид бүгд сургалт бэлтгэл өдөр тутмын хууль ажиллагааг явуулахаас гадна анги байгуулагдсан үеэс эхлэн олон улсын хамтарсан хээрийн сургуулиуд болоод ЗЭВСЭГТ-ийн томоохон сургуулиудад амжилттай оролцож ирсэн. Үүний нэгэн жишээ нь бол хааны ирэлд энхийг дэмжих ажиллагааны олон улсын сургуулиудад сургуульд болоод Орчин улбаны улстай хамтарсан Сэлэнг байдааны бодлоготой тактикийн сургуульд 1000 гаруй цэргийн албаагчаа хамруулад байна. Мөн түүнчлэн 2018 онд явагдсан Орчин улбаны улс, Монгол улс, бүгд найрамдах Хятад улсын хамтарсан Восток 2018 стратегийн хээрийн сургуульд Монгол улсаа төлөөлөн манай ангийн цэргийн албаагчид маань оролцоод үүргээ амжилттай гүйцэтгэж ирсэн зэрэг амжилтуудыг дурдгах таатай байна. За мөн манай хамт олон цэргийн сургалт бэлтгэлээ биеийн тамир спортын уралдаан тэмцээн, цэрэгжлийн уралдаан тэмцээнтэй хостуулан явуулдаг нь бид бүгдийн ЗЭВСЭГТ-ний болоод хот дүүргийн биеийн тамир спортын тэмцээнүүд, цэрэгжлийн спортын уралдаан тэмцээнүүдэд тодорхой амжилт үзүүлэх үндэс болдоо гэж хэлж болох юм. Үүний нэг тодорхой жишээ нь бид 2018 онд ЗЭВСЭГТ-ний уралдаан тэмцээний нэгдсэн дүнгээр шагналт 4-р байрыг эзэлсэн. Мөн 2018 онд Налах дүүргийн засаг даргын нэрэмжит спортын зохицолбор тэмцээнд тэргүүн байр эзэлсэн амжилтуудыг хэлж болно. За үүнээс гадна бидний нэгэн гол үүрэг болох даян дэлхийн энх тайвны төлөө энхийг дэмжих ажиллагаанд үүргээ амжилттай гүйцэтгэж байна. Бүгд найрамд өмнө удаа улсад явагдаж буй нэгдсэн үндэсний байгууллагын энхийг дэмжих ажиллагаанд манай хамт олноос 300 гаруй цэргийн албаагч, мөн исламын бүгд найрамдах Афганистан улсад явагдаж буй
шийдвэртэй дэмжлэг олон улсын ажиллагаанд 150 гаруй цэргийн албаагч үүргээ нэр төртөө гүйцэтгэж байна. Мөн манай офицеруудаас багийн удирдлага, штабд болоод багийн захирчаар хүртэл ажиллаж үүргээ амжилттай биелүүлж ирсэн. Монгол улсын ЗЭВСЭГТ түвшний 98 жилийн ог тохиолдолон хөргөж байгаа тусгай дугаарыг нэвтрүүлэхтэйгээ хамт байгаа үзэгч та бүхэндээ баярлалаа. За үргэлжлүүлээд ЗЭВСЭГТ түвшний 350 дугаар ангиас 50 дугаар ангийн дайчин алдрын танхимаас үзэгч та бүхэндээ хүрч байна. За энэхүү дайчин алдрын танхимд маань 350 дугаар анги үүсгэн байгуулагдаад 7 жил болж байна тийм ээ. 7 жилийн хугацаанд авсан шагнал урамшуулал бүгд бас байна тийм ээ. Энээсээ та бас үзэгчдтэй хөрөхгүй юу? За баярлалаа. За тус анги байгуулагдаад 7 дахь аврахаа нүрийг үзэж байна. Бүтээн байгуулалтын ажил маань эхлээд ингээд саяхан бас тал байсан газар зэвсэгчний анги байгуулах сүндэрлэн босоод өдрөөс өдөрт бас ингээд цэцгэлэн хөгжиж байна. Байгуулагдаад 7 жилийн хугацаанд бол нэлээдгүй бас амжилт бүтээлтэй сайхан он жилүүдийг өнгөрөөлөө. Зэвсэгчний мэрэгжлийн ангиудын нэг болоход мотбуудлын батальон байлдааны болон хуулиар хүлээсэн үүргүүдээ одоо сахин биелүүлж байна. Одоо бие бүрэлдэхүүний 70 гаруй инкиш ахиулах ажиллагаанд оролцсон юм туршлагатай. Олон улсын хамтарсан хээрийн сургалт дадлгуудад маш их амжилттай оролцож байна. Тухайлах юм бол өнгөрсөн жил болсон Оросын албаны улс бүгд найрамд хятад улс одоо Монгол улсын хамтарсан стратегийн том хээрийн сургалт манай бүрэлдэхүүнээс бол салаа орчин хүч бас амжилттай оролцоод ирсэн. Мөн Индонез, Непал, Катар улсуудад болсон бас олон улсын сургалт татлагад амжилттай оролцсон. Мөн байлдааны буудлагатай сургуулиудад бас амжилттай оролцдог. Тухайлах юм бол одоо Шилэнг 2017-18 сургуулиудад бас томилогчийн бүрэлдэхүүн маань амжилттай оролцоод бас үүрэг амжилттай гүйцэтгээд ирсэн. Хэлэхэд таатай байна. За хамгийн сүүлд бас ямар тэмцээнд оролцож бас шагнал урамшуулал авсан бэ тий? Энд байвал таас эндээс бас танилцуулаад хэлэхгүй юм. За зэвсэгчний уралдаан тэмцээний одоо нэгдсэн дүн гэж гардаг байгаа. Ингээд одоо бас жил ирэх тусам бас байраа урагшлуулсаар ирсэн. За өнгөрсөн одоо 2017-аас 18 оны сургуулийн жилд явагдсан зэвсэгчний уралдаан тэмцээнүүдийн нэгдсэн дүнгээр одоо шагналт 4-р байранд шалгарч одоо хүрэл медалаар шагнагдсан юм амжилтыг үзүүлээд байгаа. За 2019-с 20 оны хичээлийн жил эхлээд одоо зэвсэгчний хэмжээнд болсон одоо 3 уралдаан тэмцээн болсон байгаа. Гэр өрөлтийн тэмцээнд багаараа мөнгөн медаль, гардан долооны тэмцээнд мөнгөн медаль, за мөн саяхан болсон одоо сэргэжлийн гимнастикийн тэмцээнүүд одоо хүрэл медаль багаараа үзүүлсэн. Хамгийн сүүлд авсан одоо зэвсэгчний аврах шалгаруулах нэгдсэн дүнгээр одоо ингээд шагналт 4-р байранд шалгараад одоо ингээд хүрэл медалаар шагнагдсан юм. Налах дүүргийн хэмжээнд зохиогддог уралдаан тэмцээнүүд бол тогтмол одоо дээгүүр байрын тэргүүн байруудыг эзэлдэг. Үндэсний аюулгүй байдлыг хангах тусгаасан чиг үүрэг өгөх байгууллагууд зэвсэгчний Монгол цэргийн өдрийг тохиолдуулан 5 төрлийн спортын цогцлуур тэмцээн зохион байгуулалтад одоо анхны цомыг бас ангидаа авчирсан байгаа. Энэ одоо ингээд буудлага, дартс, гар бөмбөг, бильярд, ширээний теннисний төрлүүдээр зохиогдсон тэмцээнээс тэргүүн байрыг авчирсан юм амжилттай байгаа. Дайчин алдрын ажиллагаанд энэ ангийн одоо түүхийн дэвтрийг хөтэлдэг байгаа. За мөн бол одоо ирсэн зочид төлөөлөгч нарын бас сан сэтгэлийн дэвтрийг бас ингэж ажиллаулдаг байгаа. Ингээд одоо хамгийн сүүлд хэд одоо Оросын албаны улсын 35 дугаар армийн командлагч одоо Хурандаа генералын бичгийн тэмдэглэл байгаа. Мөн бас Казахстаны Жанжиштаун дарга Хурандаа генерал Макеев бас тус ангид айлчилсан байгаа. Энэний бас энэ хүний бас үлдээсэн сэтгэлдлүүд ингээд хадгалж үлдсэн байдаг. За мөн ангийн бас хүндэт тэмдэгт цэргийн дүрмийн дагуу бас ангийн бүтээн байгуулалт, сургалт бэлтгэл, ардл техникийн хангалт, за ангийн одоо үйл ажиллагаанд нөр их одоо хувь нэмэр оруулсан энэ аль багштай одоо бишиж юм алдаршуулдаг юм
уламжлалтай байдаг. Тухайлах юм бол тус ангийн анхны шагчаар ажиллаж байсан хорондоо мөнх хоёр гэж хүн байгаа. За мөнх хоёр ангийн маань анх одоо үүсгэн байгуулсан юм хүн байгаа. За Монгол улсын арслан бүрэн төгс арслан тэрүүн баяр наадам төрүүлж үзүүлсэн амжилттайгаар одоо манай ангид цалааны шагчаар ажилладаг ийм хүн байгаа. Манай ЗЭВСЭГТ-ний ангиуд бол ер нь өөрийн гэсэн юм урайтай байдаг. Анги одоо 350 дугаар ангийн маань урай бол одоо нэр төр эр зэрэг чин сэтгэл гэсэн юм урайтай. Ангийнхаа одоо нэр хүндийг бол одоо Монгол улс болон одоо гадаад улс үүр гүйцэтгэх хугацаанд бол нэр хүндээ өндөр төргөж явна. За аливаа оногцсон үүргийг бол одоо эрхлэх зоригтой чин сэтгэлээсээ одоо гүйцэтгэх най гэсэн ийм одоо урайтайгаар ажиллагаа явуулдаг. За яг одоо 11 цаг болж байна. За ЗЭВСЭГТ төчний 350 дугаар анги яг нэг салбар нь бол одоо гардан тулааны хичээлээ хийж байна. Би налах дөрөгт амьдрал суудаг. Би 9 сарын 26-нд анх мэргэжлийн ахлах бэлтгэвд элсэн орсон. Монголын ЗЭВСЭГТ төчний 350 дугаар буюу МОТБУУДЛАГын тусгай батальонд мэргэжлийн ахлах бэлтгэвд суралцж байна. Би энд 2 мэргэжлэр сурж байгаа. Нэг нь буудагч мэргэжлэр, нөгөөд нь налахын мэргэжил сургалт өвдрөлийн төвийн таваач мэргэжлэр давхурдаг гэж байна. Дайчид алахна тангараг өргсөн цэргүүд алахна тэргүүн саламт дараагийн тушаалтай таны төлөө их хорооны ЗЭВСЭГТ төчний тэмцээнд мөнгөн медаль авсан гэж байсан тий. Энэ болохоор агаарын тоглоомоос хамгаалах зорилттой. Тийм буугаа. Одоо манай ангид нэг салаа байдгийг 2018 онд ЗЭВСЭГТ төчний зэнэтчдийн мэргэжлийн аварга шалгаруулахад анх дугаар тэмцээн Цэлмэг тэнгэр 2018-д манай ангиас нэг тоот энэ буутайгаа оролцоод мөнгөн медаль, мөнгөн цомыг авчирсан байгаа. 82 мм автомат миномат 2B9 гэдэг байгаа. За энэ хүү бууны зорилго нь бас ямар зорилготой байна? За дайсны амьд төцийг устгах, атаканд орж байгаад хаас тавих тийм зорилготой байна. Буудлагын B1 загварын скат хөрөмжийг үндсэндээ манай анги байгууллагууд төр бол сургалт бэлтгэлтэй ашиглаж явагддаг байгаа. Энэ скат хөрөмжийн ЗЭВСЭГТ-ний яг хүний бүрийн зэвсэг бол автомат ПМ гар буугны дадлгуудыг байрын дээрээ задлуулснээр тухайн зэрэг байлдах нууц чадрыг цагаарын дадлага хийж дадлгуудыг хийж явуулдаг байгаа. Энэ төхөөрөмж нь болохоор зөвхөн ангийн байрлалч хэрийн байрлал авч явах боломжтой тог цоглоонд ямар ч хэрийн байрлал полигон дээр тухайн скат төхөөрөмжийг ухраад
буудлын лазерын төхөөрөмжийн буунд нь холбоо татлагын хичээл өгдөг мөн явуулах боломжтой юм давуу талтай юм скат төхөөрөмж байгаа. За одоогоор зэрэг албаагч нь болохоор ПМ-ийн скат төхөөрөмжөн дээр буудлага хийж байна. Энэ төхөөрөмж нь болохоор байна амир 4-ийг болохоор 25 м-ийн зайтай байршуулах байг 10 м USB оролттойгоор 10 м байршуулан буудлага явуулж байна. За манай английн бүлэг анх 2016 оны 1-р сараас английн анхан бэлтгэл дунд дундчны дамжааг хичээлүүлж эхэлсэн байгаа. За энэ хугацаанд нийт английн анхан бэлтгэл дунд дундчны 9 дамжааг хичээлүүлснээс давхарсан доогоор 100 гаруй зэрэг албаагч хамрагдаад байна. За үүнээс 5 зэрэг албаагч одоогоор Америкийн улсад өөрсдийнхөө мэргэжлийн ижлэх сургалт дамжаа буюу английн бэлтгэл дамжаанд хамрагдаад байна. За одоогоор болохоор английн анхны дамжааг хичээлж байна. За энд нийт 11 зэрэг албаагч хамрагдаж байна. За анхны дамжаанд болохоор ASC буюу одоо American Language Course цуур номноос 1-ээс 10 дугаар номыг судалдаг байгаа. Одоогоор зэрэг албаагч 8 дугаар номынхоо хичээлийг судлаад явж байна. Анги дээр анхан бэлтгэл дунд дундчны дамжааг хичээлүүлж байгаа. За эдгээр 3 жичний дамжааг төгссөн зэрэг албаагч бол цаашаа Америкийн улс, Канада, энтэх хятад гэх мэтлэнгээр улс орнууд суралцж мэргэжил мэдлэгээ дэвшүүлэх юм болцоо байдаг байгаа. За мөн зарим тохиолдолд бид нэр зөвхөн английн анхны дамжааг хичээлээд үлдсэн зэрэг албаагчдаа зөвхөн жанжтаавын гадаадны сургуулийн төв рүү дараагийн бэлтгэл дунд болон дундчны дамжаанд суралцуулахаар илгээдэг байгаа. За үргэлжлэл үзэгч та бүхэндээ ЗЭВСЭГТ ХҮЧНИЙ 350 дугаар ангийн энхийг дэмжих ажиллагаанд оролцсон албан хаагчдаас нэвтрүүлэг маань үргэлжлэн хурж байна. За таны хувьд энхийг дэмжих ажиллагаанд бас хэдэн удаа оролцсон бэ? За миний хувьд бол энхийг дэмжих ажиллагаанд 3 удаа оролцсон. 2 удаа нэгдсэн үндэсний явуулгын ажиллагаа, 1 удаа наатаг ажиллагаанд оролцсон. Анх энэ үйл ажиллагаанд явж байгаа үеийн сэтгэл юу нэрсэн бэ? Хайртай гэр бүлээ их орноор орхиод бас явж байгаа тийм ээ. Тухайн үеийн сэтгэлээс бас ямар байсан бэ? За тухайн үеийн сэтгэл бол яг анх сургууль төгсөөд 2 жил болоод явсан. Тэгэхээр цэргийн хүн болсон офицер ахлагч нар байна бүгд ажиллагаанд үүрэг гүйцэтгэх хүсэл эрмэлзэлтэй байдаг. Тэрний дагуу үүрэг нэр төртөг үүсгээд ирсэндээ. Олон орны цэргүүдтэй бас мөр зэрэгцээд явна тийм ээ. Монгол цэргүүдийн тэднээс бас ялгарах онцлог нь юунд байд юм? За ялгарах онцлог бол дэсвэр хатуужлаараа. Дээрээс нь одоо мэдлэг чадвараар ялгарх нь та. Таны хувьд энхийг дэмжих ажиллагаанд бас хэдэн удаа явж байсан бэлээ? За би энхийг ажиллагаанд одоо 1 удаа явсан. Пакистан улсад шийдвэртэй дэмжлэг ажиллагаанд явсан. Үүргээ амжилттай гүйцэтгэх бас сайхан лсэн их орон эдлийн саатах дээр аавс ээжтэй хэрэгтэй. Сайхан сэтгэлтэй билээ. Тухайн үед очиод бас газар орны байдал, цаг үеийн байдал таны төсөөлж яснаас ямар байсан? Энэ ажиллагааны үнэлтгэн дээр биднэрт бас тодорхой чиглэл үүрэг дарах өгсөн. Тэрний дагуу очиход бас мэдлэгтэй байсан болохоор нэг халуун тийм бүчим тийм уур амьсгалуулж ирсэн л та. Яг урдан тассан газар орны дээр. Явахаас бид нар бэлтгэл суугаад 30 хоногийн бэлтгэл суусаад Германтай өгдөөнд холбооны Германтай хамтарсан эрмэлтэл хийдэг 30 хоногийн. Тэнд бидний тухайн Августын улсад үүрэг гүйцэтгэх ямар техник хэрэгсэл одоо шалганы үүргүүд дээр хүн нэгжлэг, машин техник нэгжлэг тэр бүгдийг энэ чинь сурчаад дадлага эзчээд тухайн орон нутг дээр очиод бие дааж үүрэг гүйцэтгээд тийм байсан. Энхийг сахиулах ажиллагаа ер нь Монгол улсад ямар ач холбогдолтой юм болоо? За энхийг сахиулах ажиллагаа бол Монгол улсын өвчин бол маш их ач холбогдолтой. Нэгдүгээр нэгдсэн үндэсний байгууллагын байгууллагт цэрэг хандивлагч орнууд гэж байдаг. За одоо ямар ач холбогдолтой вэ? ХҮЧНИЙ зэр ахлагч нар маань олон орны тийм ээ гадаадын олон орны зэрэгүүдтэй хамтран үүрэг гүйцэтгэх тэдний туршлагаас суралцах тийм ээ. За дээрээс нь өөрсдийнхөө одоо мэдлэг чадварыг дээшлүүлэх маш их ач холбогдолтой байдаг.
За би инхийг дэмжих ажиллагаанд өмнө Судан улсад 2017-оос 18 он сая үүрэг гүйцэтгээд ирсэн. МОТБУУДЛАГын хотод анх удаага тэр тасагт бол үүрэг гүйцэтгсэн. За эмэгтэй хүний хувьд бол ар гэрээ орхиод хүүхдээ орхиод өмнө Судан улсад бүтэн жилийн хугацаатай үүрэг гүйцэтгэх гэдэг бол ерөнхийдөө бол хүндрэлтэй. Тэгээд манай хүн өөрөө бас цэргийн хүн байдаг учраас бас ерөнхийдөө намайг ойлгосон. Тэгээд эмэгтэй хүн ер нь цэргийн хүн болсноор нэг инхийг дэмжих ажиллагаанд оролцоод ирье гэсэн миний сандлыг бас хүндэтгэж хүлээж авч бас гэр бүлдээ ярилцаад тэгээд ерөнхийдөө энэ жил бол боломжтой жил нэ энэ жил ингээд үүрэг гүйцэтгээд ирье гэсэн гэр бүлийн одоо тийм хорлыг хийгээд тэгээд ерөнхийдөө би үүрэг гүйцэтгэхээр болсон. Зөвхөн одоо шилдэг ирчүүл Монгол Улсын ЗЭВСЭГТ хүчинд албаадаг бол түүнийг дагаад бас одоо эмэгтэйчүүд албаадаг болсон, ирчүүлээсээ тутгааргүй болсон тийм ээ. Дан ирчүүлдэ одоо мөр зэрэгцэн албаадаг бүсгүүчүүд бол би гэлтгүй бүх бүсгүүчүүд бол ерөнхийдөө тийм ээ халуунд халдаг, хүүдэнд хөрдөг ерөнхийдөө тэр төвчээр бол ер нь бүсгүй хүнд бол суудсан байдаг учраас за хүндрэлтэй үед бол ар гэрээ орхиод одоо 2 өдөө олон хоногор явах ч юм уу, машин бэлтгэлд гарах ч юм уу, ар гэрийн тал дээр орхигдох зүйлүүд байдаг хэдий боловч тэр болгоныгоо бас хувийн зохион байгуулалт, цэргийн үний зохион байгуулалтаар ерөнхийдөө зохицуулаад явдаг та. ЗЭВСЭГТ хүчний 350 дугаар ангийн ахлагч алмаа байна. Манай ангийн галт тогооны үйл ажиллагаа бол өдрийн 3 ээлжээр явагддаг. Нийтдээ өдөртөө 250-аас 300 хүнийг хооллох хүчин чадалтай. Нийт 17 ажилчтай ийм үйл ажиллагаа явуулдаг. За энэхүү эрүүл мэндийн төвөнд 3 эмч 3 сувилагчийн хамт үйл ажиллагаагаа явуулдаг. За тэгээд энэхүү эрүүл мэндийн төв дотор шүдний кабинет байгаараа бас онцлог юм аа гэдгийг тус эмнэлгийн бас эмч сувилагч нар хэлж байгаа юм. Ерөнхийдөө манай эмнэлэг нь одоо нийт 3 эмч, 3 их эмч, 3 сувилагчтай үүрэг гүйцэтгэж байна. Ерөнхий эмнэлгийн албаны дарга шүдний эмч, дотрын эмч гэсэн 3 эмчтэй, эмийн сангийн эрхлэгч 3 сувилагч, ээлжийн 3 сувилагч гэдэг. Гэхдээ манайхын эмнэлэг ээлжээр үйл ажиллагаа явуулдаг. Хугацаа зэрэггүй анги учраас өдрөөр эмчилгээ явуулаад эхэлдэг. Яг манай бүрэлдэхүүний одоо эмнэлгийн онцлог гэх анги маань шинэ байгууллага учраас шинэ баригдсан анги учраас бүх юм шинэ байгаа. Нэмэлт эмнэлэг дээр маань юу гэхээр манай эмнэлэг 16, 17 онд ашиглалтанд орсон. Тийм шинээр ашиглалтанд ороод үйл ажиллагаагаа явуулж байна. Тэн дундаа одоо бас тангуудыг бодож шүдний кабинет нь манайхын орчин үеийн технологиор технологдсон. Яг бүх сүүлийн тоног төхөөрөмж хувийн эмнэлэгтээ дүүцүүц тийм эмнэлэг байгаа. Ерөнхий одоо цэргийн албаагчид маань хээрийн сургууль, хээрийн бэлтгэл, янз бүрийн сургалт тэр болгонд одоо харуул хоногийн манай дүүрэг гүйцэтгэж байгаа цэргийн албаагчтай бүгдийг ер нь бол амин үзүүлэлтээ бүгдийг хянаад явдаг байгаа.
За одоо ингээ манай эмэгтэй бүлэг маань маш тактикийн шалгаруулалт тэмцээний одоо тагасын замд хамгийн ихний цэг дээр ирсэн байна. Энэ цэг нь бол юу вэ гэхээр гранатын шийдэх цэг байгаа. Гранат нь бол одоо хоёр төрлөөр шийднэ. Нэг нь бол холт коридорч шийднэ. Нөгөөх нь болохоор тойрогт мэрэгэн шийдэх гэсэн юм цэгүүд байгаа. За тэгээ энэ хоёр нь болохоор одоо жишээ нь бүлэг сая ингээ 5 эмэгтэйтэй орж ирлээ. Энэ хол шийдэх нь 2 нь мэрэгэн шийдэх нь 3 нь ороод ингээд шийдээд. Маш тактикийн тэмцээн танахаас улсаар хичнээн баг борлоо. Өнөөдөр манай ингээс маш тактикийн тэмцээнд нэг тасаг нэг бүлэг гэсэн хоёр нэгж ордож байна. Энэ дэс нь одоо тасаг оны эрэгтэй зэргийн албаагч 10 зэргийн албаагчтай бүлэг маань 5 зэргийн албаагчтай гэсэн бүрэлдэхүүн оролцож байна. Хамгийн ихний цэг болох одоо гранатын цэг дээр бид нэр сая ирлээ. Өргөжлүүдэд ийшээгээ гараад тактикийн цэг рүү явж байна. Албаагчтай маань нийт уралт маршрутын урт маань 6 км байдаг. Тэгээ ер нь бол газар орноос шалтгаалаад цэгээс цэгийн хооронд одоо тий уул өндөр бартаатай зам туулах тийм газар орныг бол сонгож иж газар орноо гаргадаг юм байна. Тэгээ өнөөдрийн хувьд биднэрт бол одоо яг уулын өөдөө өгсөх алсуур өгсөх иймэрхүү газар орныг сонгосон байна. Энэ бол бас л нэг шансын сорьсон хамгийн гол нь одоо нөгөө төсвөр хатуужил төвчээрийн шалгасан бас нэг юм норматив маягийн юм одоо байгаа. 50 метрийн өргөс хооронд мөлхөх норматив боловсруулж байна. Энэ маань бас 50 метрийн доогоор мөлхөхтэй бас хугацаатай байдаг. Энэ маань одоо ингээ мөлхөж явах явцдаа торонд хурж болохгүй, өвдгөлж мөлхөж болохгүй, яг илэг дөрөөрөө мөлхөх тийм боловсруулдаг норматив байгаамаа. Буудлын зэрэг байгаа. Энэ дээр 5 зэргийн албаагч маань нэг сум буудна. Буудлын анхны засгал боловсруулах байгаа. Тэгээд үндсэндээ байндаа бас орж байгаа сум нь 5 4 3 2 1 гэж одоо очки онот байгаа. Тэндээс нь орсноос нь шалтгаалаад бас нэг торгуул шагналын өгдөг юм цэг байгаа. Өнөөдрийн голомт буюу одоо өвчтөнд эмнэлгийн анхан шатны тусламж үзүүлэх цэг дээр ирээд байж байна. Манай эмэгтэй зэргийн албаагчд маань химийн цэг дээр ирлээ. Химийн цэг дээр эхлээд нэрээд баг өмсөх үе одоо 1-р нормативыг тэгээд 200 м газар багтаага туулаад тэгээд энэ хортой майхан дотор орж ирээд энэ 2-р нормативыг одоо биелүүлнэ. Энэ нь бас тодорхой хэмжээний хугацаатай нормативтэй. Тэгээд дээрээс нь гол асуудал нь бол эндээс хортохгүй гарч ирэх. Ийм норматив. Одоо эндээс гараад финиш барианд хурд иж орохыг хэлж байгаа.
Монголын ЗЭВСЭГТ хүчин үүсгэн байгуулагдсны 98 жилийн Монгол цэргийн өдрийг тохиолдуулан дүүргийн нийт 11 алтан байгууллагаас 19 баг тамирчид өнөөдөр марш тактикийн тэмцээнд оролцож хүч бяраас сорж байна. Одоогийн байдлаар ЗЭВСЭГТ хүчний 350 дугаар ангийн эмэгтэй баг тамирчдын хувьд тэмцээнд бас амжилттай оролцлоо. Марш тактикийн тэмцээнд бас хэддэг жилдээ оролцож байгаа юм. Марш тактикийн тэмцээнд 5 дахь жилдээ орж байна. Өнөөдрийн арга хэмжээнд энэ марш тактикийн тэмцээнд 350 дугаар ангийн бүлэг амжилттай оролцлоо. Цаг агаарын үед бол маш хүндрэлтэй, өөдөөс салхитай. Ер нь бол цэвүүд дээр очиход бол нэлээ хүндрэлтэй байлаа. бэлтгэлтэй орлоо. Бидний өдөр тутмын хичээл сургууль дээр одоо өдөр тутмын хийгдэг зүйлүүд маань энэ марш тактик тэмцээнд дээр ордог болохоор бас бид нар бол нэг юм байнгын бэлтгэл тусдаа гараад бэлтгэл хийгээд авах шаардлага байдаг л да. Одоо энэ дээр дасаг бол дасаг гэхээр 10 хүний бүрэлдэхүүнтэй бүлгээс бол яг нь 5 хүний илүүгээр бүрэлдэхүүн оролцож байгаа. Одоо энэ дээр дасгийн дараагаад хуралдуулсан галыг 100 м-т одоо бай номер 6-д одоо явуулж байна. Эмэгтэй цэргийн албаагч 6 км-т явагддаг. Эмэгтэй цэргийн албаагчтай болохоор 10 км-т 10 км цаашаа явахдаа өндөрлөг рүү гарч өгдөг байгаа. Тэр өндөрлөгөөрөө давж байгаараа илүү явдгаараа эмэгтэйчүүдийнх нь илүү арай урт байдаг. Тэрнгүүрээ онцлог байгаа маа. Манай ангийн баг тамирчид маань одоо 14 ангийн бэлтгэлд оролцож байна. Одоо бид нар бол байр зүй дээр ирж байна. Байр зүй дээр ирэнгүүтээ дасгын захирагч өгцөн координатыг оруулж цэвүүдэд олох хэрэгтэй байгаа. Манай хамт болон эх орноо батлан хамгаалах ариун үүргээсээ гадна налах дүүргийнхаа цэцгэл хөгжилтөнд хувь нэмрээ оруулах, налах дүүрэгт үйл ажиллагаа явуулдаг төрийн болон төрийн бус байгууллагуудтай хамтран ажиллах, тэд бүгдийн сургалт бэлтгэлд дэмжлэг үзүүлэх, спортын заал, байр танхимаар дэмжих, мөн хүүхэд залуучуудад эх оронч үзэл төлөвшүүлэх, тэдний сурч боловсрох нөхцөл боломжийг олцог дээшлүүлэх тал дээр
бас тодорхой оролцоотой байхыг хичээж ажилладаг. Налах дүүргийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын шийдвэрээр налах дүүргийн 5 дугаар хорооны нутаг дэвсгэрт байрлах онгоцны өшөөт зохицолборын ойр орчмыг тогтжуулж хүүхдүүдийн тоглоомын талбайг байгуулах ажлууд байна. Дээрээс нь налах дүүргийн 5 дугаар хорооны нутаг дэвсгэр дээр байрлах сургууль цэцэрлэгийн ойр орчимд зам талбай тавих, мөн сургууль цэцэрлэгийн хүүхдүүдэд эх оронч үзэл төлөвшүүлэх, зэвсэгтүчнийг сурталчлах. Үүнээс гадна налах дүүргийн 5 дугаар хорооны хүүхдүүдтэй хүүхдийн баярын өдрийг тохиолуулан өмнө уралдаан тэмцээн зохион байгуулалт гэх мэтчлэн ажлуудыг хийж гүйцэтгээд байна. За ингээд ангийнхаа нийт офицер ахлагч ажил албаагчтай болоод налах дүүрэгт үйл ажиллагаа явуулдаг үндэсний аюулгүй байдлын ханга тусгайсан чиглэл үүргүүхий байгууллагуудын хамт олондоо мөн авианыхаа амралтыг эдэлж буй Ахмад дайчтай хэлийн чамд үүргээ гүйцэтгэж буй энхийг сахиулагчтай Монгол цэргийн өдөр ЗЭВСЭГТ-ний 98 жилийн он баярын мэндийг хүргье. Монгол цэргийн сүлд хиймэр үеийн үед мандан бадаргэ. Монгол сүлдөө зүтгэе. Монгол сүлдөө зүтгэе.